За энийг хуурамч чадхуун гээд их хурлтаар болоод нэгмээрээ нэг юм талцсан зүйлүүд орчлоо. Яг үндэ хуурамч хуурамч биш гэдгийг чинь тогтоосон гад би яг энэ асуултыг мэрэгжлийн байгууллагын дүнэлт асуух гэдэг юм л да. Хинээс асуух ёстойг нь сайн мэдэхгүй байгаа юм. Хуурамч чадхуун гэдэг чинь өөрөө үнэхээр хуурамч юм бол тэр хуур энэ одоо шанарын шаардлага хангахгүй хуурамч гэсэн дүгнэлт гаргадаг газар нь яг ямар газар вэ? Тэр газар нь энэ технологиор хийсэн шатхуун нь хуурамч гэдгийг тодорхойлоод гаргачихсан уу? Хэрвээ гаргачихсан бол энэ чинь өөрөө угаасаа хууль бус, стандартын бус үйл ажиллагаа энэний цаана яваад байгаа юм биш үү? Хэрвээ энэ нь өөрөө стандартын шаардлага хангаж байгаа гэвэл энэ чинь өөрөө бас хуулийн дагуу дахиад нэг өөр төрлийн үйл ажиллагаа болж хувирах гэдэг нь. Тэгвэл хэрвээ энэ стандартын шаардлага хангадаг гэсэн дүгнэлт байдаг бол би хувьдаа тэр бизнесийн талд тэнд Монгол улсад нэмүү өртөг, нэмүү үнцээ, нэмүү ажлын байр бий болж тодорхой хэмжээний гурвдагч хүмүүсэр үүсэж байгаа талд нь энэ асуудыг дэмжих ёстой гэж хувьдаа боддог. А нөгөө талд нь хэрвээ энэ стандартын шаардлага хангахгүй бол энэ чинь угаасаа хууль бус. Тэгэхээр яг энэ дээр энэ технологиор хийж байгаа холж байгаа гэдэг байгаа энэ технологи нь өөрөө стандартт нийцсэн хэсэг талаар мэрэгжлийн байгууллагын дүгнэлт байгаа юу? Мэрэгжлийн байгууллага, энэ мэрэгжлийн байгууллага гэдэг нь мэрэгжлийн хяналт байд юм уу, уул урхаа дээр байна уу, хаана байдг нь гүмэд, газрын тосны газар дээр байдг юм уу? Ямар ч гэсэн энд мэрэгжлийн байгууллага нь энэ гарсан бүтээгдэхүүнийг чанарын шаардлага нийцж байгаа, Монгол улсын стандартад нийцж байгаа, болж өгвөл дэлхийн тэр евро 5-д нь нийцж байгаа хэсэг гэдэг талаар мэрэгжлийн байгууллагын ямар дүгнэлт байдаг вэ? Энэ өөрөө гişүүдийн болоод яг энэ асуудалд дэмжих, системжих, хүлээж авах, эс хүлээж авах гэдэг асуудлын шийдэл нь ерөөсө ганцхан энд л байгаа юм. Энэ бол яг үнэндээ улс төрчдийн шийдэх асуудал бас биш болоод хувирцсан болов уу гэж бодож байна. Тэгэхээр мэрэгжлийн байгууллагын талын дүгнэлтийг танилцуулж өгөөч. За, цогт төрөл гişүүд